Манайхаа өнөөдөр би юу хийсэн бэ гэвэл би бүр энийг хийх гэж бүр 3 хоног шаардсан. Би яаж ч тийм хайрцагтай юм хэрэгтэй муу заяа. Би юу хийсэн бэ гэвэл яа. Одоо хоолоод яваа. Гэхдээ надаас гоё хийдэг хүүхдүүд байгаа л даа. Гэхдээ би бол муухай хийдэг штэ. Дараа муухай гэдээ унаад энэ дээд нь нөгөө зодолдон ингэж мөнгө харагдахгүй. Ингээ зоотол мотол би бүр маш их сэтгэл харсан, ингээ ямар бодчихсон. Гэхдээ дотор нь байгааг нь маш гоё зурсан. Энэ гадна талыг нь бол жоохон яа зурсан. Одоо энэ бичиг байхаа. Тэгээд QR код байна. За, тэгэхэд энд зөгийг, тэгээ нөгөө шар, тэгээ ягаан нөгөө цэнхэр. Одоо энд ногоон бор, тэгээ нөгөө хоёр secret скотч явцдаа нөгөө жоохон ингээд явчихжээ. За, одоо ингээд одоо алийг гарч ирэх хүсэж байгааг бор хоёр secret тэгээ нөө бүгднээс нь л нэг нь гарч ирэх гэж хүсэж байна. Энэ бол ингээд задардаг заяа. Ингээд задар. Яа. Яна би тэгэхдээ даалгавар хайрцгийн нэг өдрийн дотор хийсэн. Энэ хоёр доотлыг тэгээд доторх Cry Baby нэг өдөр хийсэн. Нэг өдөр нөө хийж чадаагүй. Хоёр өдөр хийсэн шүү. Гурван өдөр инээ. Би бас даалгавар хийхгүй болохгүй нэг юм даалгавар хийхгүй болохгүй байгаа шүү. За, картыг эхэлт авцгаая. Карт наа баригдчих шиг боллоо. Оо, үгүй. Cry Baby. За. Аа, ямар болчихсон байна. Үгүй, энэ зүг харчихсан. А, Cry Baby Pop Mart. Pop Mart Pop картны шүү. Тэг ягаан бичсэн шүү. Ягаан байж магадaltaй юм шиг байна. За, би бодод. За. Ягаан хөөрхөн. Би бүр хичээж сурсан шүү, манайхаа миний хичээл зүтгэлийг үнэлээд subscribe дараарай, бас лайк дараарай. Ёо. Аа, хөөрхөн брэнд гэхдээ жоохон муухай юм байна л даа. Хөөрхөн ягаан байна зээжи. Энэ юм байна. Би ягаанд нь ягаана. Шард нь шараа. Цэнхэрд нь цэнхрээ. Зүгэд нь болохоор зүгэнөө. Ногоонд нь болохоор ногооноо. Тэгээ борд нь болохоор ногоон богоно нөө бороо гэдэг нэр өгсөн. Secret нь болохоор secret гэсэн нэр өгсөн байгаа. За, ягаан гарч ирлээ. Би залхуураад ингэж яг хээгэн дагуулж ажиллах юм маш их цаг орно. Гэхдээ хурдан бичлэгээ оруулахын тулд би ингээд аймар ингэж шууд ингэ ажилласан. Одоо орой болчихсон байгаа. Шүү манайхаа. Би өглөөнөөс эхэлж хийсэн энэ хоёрыгоо. Тэгээд доод дээд энэ Cry Baby-ийн хайрцгийг хэзээ ингээд орхисон байсан. Энэ дээд доод талын хоёрыг бол хийгээгүй байсан. Өөр энэ хоёр задгаа байсан. Гэхдээ төрөл мөрийг бүгдийг хийсэн байсан. Тэгээ өнөөдөр болохоор тэгээ энийг энэ дээд талын доод талын тэгээд энэ дээд талын доод талын хоёрыг хийх гэж маш их цаг. За, тэгээд Cry Baby-гээ зурсан. Би юм дагаж зурсан шүү манайх уучлаарай. Би хэсэг муухай зурдаг. Би Cry Baby гэхдээ хөөрхөн байгаа сте. Надад бол тэгсэж хөөрхөн. Гэхдээ царайг нь муухай л гэж хэлнэ л дээ. Тэгэхээр би сайн муухай гэж хэлсэн. Би надад яг хөөрхөн би бүр хичээж хийсэн. Би ингээ дагаж будсан шүү манайхаа. Гоё түүхэн бүтээ би одоо хайж чаймыг гараад байна. Би бол аймар гоё. Баярлалаа. Flower. Ха ха ха. Би одоо хоолоос захиалж авсан. Би дахиад шинээр задлан заяа ингээд. Би хайрцгийн би бүр загнуулан дээр нэмээгээр хийсэн. Манай эмээ цаас өвдлээ. Би гэлс хийсэн. Тэгэхээр задлах гэж юм шиг царай.. Яг худалдаж авсан чинь хэр ориг юм шиг царай. Гэтэл энэ ингээ хаачихаар гоё байгаа сте. Ингээд энэ задарч мадрахгүй. Доод нь бол бүр шууд бүтэн. За, шинээр эхэлсэн байцгаана. Би Cry Baby захиалсан байгаа. Яг ориглоод Cry Baby. За, энэ төрөлтүүдээс би хоёр secret бор цэнхэр ингээ энд байгаа бүгднгээ гарч иргээд, тэгээ энд байгаа болохоор бор ногоо бүгдгээлээс нэг л гарч. Аа, ингээ орон зай. Эсвэл Cry Baby бүр ингээ ингээл гарч юм бэл. Юу вэ? Карт. Картын Яга! Картын цай. Ингээд зүгээр нэг хажуудаа тавьсан шүү манайхаа надад санал. Ягаан гарлаа. За, ягаан гарлаа. Би тэгээд ингээд дахиад ингээд Cry Baby хийх юм бол энэ хайрцагаараа л ингээд дотор нь дахиад зураал хийнэ. Эсвэл энийг дахиад хий. Гэхдээ би зурч хийнэ тэгэхээр би одоо ийм хүүхэн. За, мэдээ тэд баяртай чинь би одоо энэ хийж. Баяртай. Оо, нэрээ. Надад захиад байгаа. Дахиад энэ Cry Baby хийх юм уу? I never check. Энэ дээрээ ингэж харсан би саяных шиг адилхан зурсан. Энэ нэг юмтай. Тэ. Түүнийх шиг л болчихсон скотчтой. Дахиад яа гэдэг. Бас олон саяных шиг энэ саяных шиг. За, манайхаа. Баяртай. Лайк, subscribe дараарай. Би энэ бүр маш их сэтгэлээ шингээж хийсэн шүү. Энэ доотлыг нь яаж би энэ хайрцаг бүр яаж амар цаг шаардаж хийсэн. Гэхдээ хайрцаг нам хийхэд амархан байсан. Дээдийн доотлын хоёр бол аймар хэцүү байсан. Та нар тэгээд лайк, subscribe дараарай. Би одоо удахгүй 10 subscribe-тай болох гэж байгаа. 10 subscribe-ыг одоо юу гэдэг юм бол 10k гэдэг юм бол юу гэдэг юм бол тэрийг та нар надад заагаад өгөөрэй. Эсвэл 10,000 гулаа гэдэг юм уу юу гэдэг. Та нар надад доор комментэн дээр бичээрэй. Дэ гэж үгдтэй бол доор бичээд өгөөрэй. Ой чи түрүүний миний бичлэгэн дээр ярьсан үг зөвшөөрсөн үү дэги. Баяртай. Тэ би тэрийг оруулаагүй ч билүү. Тэр хэлсэн бичлэг оруулаагүй ч билүү. За, баяртай. Орсон бол тэрийг чи бодож өгөөрэй. Бодож үзээрэй. Баяртай. Нүуний ээжээсээ асуугаад нөө багшаас манай ээж чад аваад нөө юугаарээ манай ээж тэглээ тэгээд миний Facebook яваад надад юм би нэр бичдгийг сураад авчихсан шүү дэги гээд нэг юм дээр ингээ бичсэн чинь тэгээ 50 50 тавьсан чинь ингээд болчихсон. Тэгсэн чинь ингээ нэрээ болчихсон. Одоо ч гэсэн би одоо бичнэ. За, баяртай.